Бид нар бөөр гэдэг эрхтний ажиллах чадварыг 5 үе шат болгож хуваадаг. Эхний шатанда байх тусмаа бөөр маань хангалттай сайн ажиллана гэсэн үг. 5 дахь үе шат руугаа явах тусмаа бөөр маань муу ажиллаж эхэлнэ гэсэн үг байхгүй юу? За энэний 5 дахь шат буюу хамгийн сүүлийн үе шат руугаа ороод ирэх юм бол бөөр ерөнхийдөө 15% л ажилдаг. Бөөр гэдэг эрхтний хамгийн гол хийдэг ажил юу вэ гэхээр бидний цуснд байгаа хортой бодисыг шүүгээд шээс болгоод гадагшлуулдаг тийм үү. Гэхдээ бөөр маань өвчлөөд 15% руугаа ороод ирэх юм бол одоо тэр бөөр маань хортой бодисыг шүүж биеэс гадагшлуулж чадхаа болчихно гэсэн үг шүү дээ. Инхээр бид нар тэр хортой бодисондоо өөрсдөө хордож эхэлдэг байхгүй юу? Ингэж хордоод эхлэхээр бид нар дотор муухай олон бөөлж цутган толгоо эргэн бие захтна өөрөөр хэлбэл бөөр маань хортой бодисыг шүүгээд шээс болгоод гадагшлуулж чадахгүй байгаа учраас бид нар одоо нэг ёсондоо шээсэндээ хордож гин гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бид нар үүнийг гаднаас ямар нэг аппаратны тусламжтайгаар цусыг шүүгээд тэр хортой бодисыг гадагшлуулж байгаа энэ үйл явцыг бид нар диализ эмчилгээ гэж нэрлэдэг. Хүмүүс ерөнхийдөө диализ эмчилгээнд 1-2 ороод хортой бодисын шүүгээд өччих юм бол эргээ зүгээр болчих юм шиг ойлгоод байдаг. Үгүй шүү. Бөөрийн архаг дутагдалд ороод диализд орж байгаа тохиолдолд бөөрийн үйл ажиллагаа эргэж өрөөсөө сэргэхгүй. Би бөөрийн цочмог дутагдал биш, би архаг дутагдал дээр ярьж байгаа шүү. Цочмог дутагдлын өвд тодорхой хэмжээгээр тодорхой давтамжтайгаар диализд ороод эргээд бөөрийн үйл ажиллагаагаа сэргээж аваад дахиад диализд орохгүй байж болдог ч гэсэн бөөрийн архаг дутагдал гэдэг бол тустай ойлголт. Өөрөөр хэлбэл бөөрийн үйл ажиллагаа эргэлт буцалтгүйгээр муудсан бөөр дахиад ажиллахгүй болсон энэ байдлыг хэлж байгаа юм. Энэ тохиолдолд бид нар диализ эмчилгээг хийгээд тэр хортой бодисыг шүүж гадагшлуулахаас өөр аргагүй гэсэн үг. Тэр диализ эмчилгээг яаж хийдэг вэ гэхээр 7 хоногт ихэвчлэн 2 юм уу 3 удаа нэг орохдоо 4 цагаар цусыг шүүж хортой бодисыг гадагшлуулдаг. Тэгэхгүй бол нөгөө бөөр минь ажиллахгүй учраас бид нар хортой бодисондоо хордно гэсэн үг байна шүү дээ. Ингээд диализ эмчилгээгээ хийлгэж явж байгаад бөөр шилжүүлэн суулгах хаалгаанд орох юм бол энэ үеэс эхлээд диализ эмчилгээг зогсоодог гэсэн үг байхгүй юу?